Чи нэрээ vlog оо хийлээ. Удахгүй гарганаа. Он гаргаад. За, vlog оо гаргахтаа яг энийг хинт нь оруулаарай. Аа. Та ер нь бомба авах хэрэгтэй байсан юм байна да. Maaхан хараад итсэн. Гүүгийг бол аргахад амар хэцүү. Намаа гар тавих чи хөө бойлоо. Цагаан бомтон. Таны vlog яваад байгаа юм уу? Тий. Болно шүү дээ. Аа, vlog гэсэн чинь болно шүү дээ. Аа. Тэрнээс болохгүй гэж хэлсэн байхгүй юу? Тэг ер нь юу аахгүй юу? Бансагийн гаранд хутгаа байхад энэ бол үргэлж ухдаг гэж. Альва будаатай урганы будаа амар их байдаг те. Энийний мах нь амар их байдаг. Ийцэн ич ирчих. Наад зам бодоотой ураг биш юм аа. Махтай урга юм уу? Гэхдээ зэвтэл л байсан аахгүй юу? Будаан дээр. Аа, бутарсан юм уу? Тэгэхээр би халаах гад бодоотой ургал. Йоо. Монтыг бол яаж л бол цөөн болгох юм уу гэж байгаа болчихсон. Чи нэг туслыг амсчлаа нөгөө бодоолох гэж хэлсэн. Харин цагаан цам. Бодоолох гэж. Хүү тэнт чи. Тэрийг одоо ихтэг ирч авчих. Тэгсэн чинь шууд аваар авчих. Тэрнээс угаач. Аа, юм хум арчаа сурчиж аа. Би арчаагүй хүн биш шүү. Арчсан хүн шүү. Энийг гацсан дээр юм байна. Энийг олоосгүй болохгүй юм байна. Чи яг нөгөө порно төвчсөн. Айгуу давхар олон олон юм хийх юм аа. Чи шууд зүр хөхөд л хэрэгтэй. Уудах чийсэн хүн шоконд орших. Боли. This is Altaki vlog. Хулуун Эркас нэ дэрэ гэдэг ингэж яачихлаа. Яг би Юу, юу, юу? байгаа. Гэтэ ерөнхийдөө Vlog явж байна. Эркэс олон жилийн дахиж vlog-д орж байна. Сайн уу? За жишээл тэнийг юм байна. Гин тэмүүлнээ гарч ирсэн. Би за ингээд л одоох зам дээр хэлсэн ааш. Зүсээ вакс зүсэж авах шиг. Тэмүүлгийн одоо өнжлөө. Гардан шатан нүдгүй болтон гацаан бацааныг гохтар нэг хүн тэр цаан он аа. За ингээ миний vlog дахиад орлоо. Ордог да. Ордог даа байна. Ирүүл байна. Уух юм алга. Анх удаага эрүүл орчих уу юу гэсэн. Менежерт орж өөрийн стикерээ гаргасан анхны тоглогч. Мөн дасгалжуулагч болон тамирчны хуваар менежерт орсон Монголын анхны хүн Эркас таныг хүндэтгэлтэйгээр тайзнаа урьж байна. За сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдөр өчигдөр мэндийг хүргэе. Mongolian Esport Awards 2025 PC Player of the Year Синзу. За миний vlog-ны хүмүүс бинд үргэрээ. Монгол улсын ахлагч. Монгол улсын ахлагч гард магна. Ингэ болцсон юм уу? Аа ингэж болоо. Shit. Би 911 бэлэг өгмөр байна. Ийм. Энэ болохоор Neon Rider тэгээд төлхөрний ас шүү за. Аут нав. А тэгээд ийм салдаг гэсэн. За. Одоо ESN-ийн country live явахад миний дуу явна гинэ. Тэгээд надаас зөвшөөрлийг нь авлаа. Тэгээ Алтакийн дуугийн зөвшөөрлийг авлаа. ESN-ийн контракт холбоотой бүх шуудан нуусан дээр Алтакийн дуу хамгийн түрүүнд бэхжиж болно. Кабул санаж байна уу? Кабул гэж нэг лалрын мах. Кабул. Тэр нэг даас чиг, даас чиг өнгөтэй. Кабул Контр ч Яг City Terror-ийн гол нэг гүүрээр үсэрдэг. Тий. Аим Game 2-ын Ghost гэж гарч. Тэгээ сүүлдээ нөө Game 3-ын 13-ын Game Ghost гэж. Тэгсэн гол нь Game on 13-ын. Нэр нь амар гоё байхгүй Ghost. Сүнс шиг шахаад. Сүнс. Тэгсэн мэт өөрөө одоо тоглохоо бэлдсэн. Яа, тэр сүнс шиг хүстэй. Тэгсэн манай ангийн пистач юм шиг. Йоо. Тэгэл трендер наа чи зөөр шок хөстэ. Тэгээ эсрэг тоглож байгаа хүн тэгээд ингээ таймнах, марах, бла леле, ред кодын тул живги юм авги. Йоо, живги. Бүгдээ ингээ шаалцаар агаал төрүүлчих явахгүй. Йоо. Тэгэл би өстө за тэгэл би контр яг дурлж байгаа байхгүй. Юм болохгүй юу? Наа чи соо авах байхгүй юу? Йоо. Зүгээр одоо нэг Тэр чинь 2003 он лүү 2005 он лөө. 2005 он. 2005 он тий. Яг нь Мара одоо Зилкенберг, Машинга эдэр чинь бидний дараагийн үе байхгүй юу? Бид нар тийм өвж яг Йоо. Яг өмнөх үе байхгүй бүр. Бид нар чинь яг өмнөх үе одоо манай Хансын Карнеж явж таа. Одоо Номо Гео бид нар чинь яг нэг баг байсан байхгүй юу? Номё гэдэг чинь одоо тэр нөгөө нэг Одоо- Имперныгийн шортыг хилээд байгаа чинь номё шүү дээ тий. Алдарт Номо. Яа. Үнэхээр гоё яриа болж байна. Тэр энэ бүгдийг би бичиж авч байна. Баярлалаа. Ой, тэгээ тэр тоглолтын дээр штэ Монхор яасан. Тэр яг Монхорын тэр мегатоноос диглэр диглэр хэдэг алдсан юм. Диглэр чинь 3 бэлэн дөрөв алсан юм аа. Yes. Угаасаа фрагнат биш үү? Урлан хүн шиг угаач гал угаастай. Эндээс миний үнцээс хараад байна. Уг нь хийж штэ. Хоёрдугаар ингэ шаач ил. Биш ээ, ингэсэн байгаа байхгүй та. Ингээд ингээд нэг шин бид ингээд шоолоод Йоо. Йоо. Нинжигийн баяржаа. Оо юу гал вэ? Хунгийн яг далавч камерт харуулаад барьж байсан. Иста үхээ сүүлэн дээр хот гэж ингэдэг баг. Босоор байдаг үү? Тэгээд нөгөө тал нь биш. Явчих юм уу? Хэмтөр гэж. За чанж идмээр санагдаад байна. Хамтран ажиллаж байгуулах юм барай. За ингээд энэ манай энэ бас миний за үргэлж өсгөд маань үл даадаг амин даадаг. Хамт олноороо. Ээ, яах вэ? Яах вэ? Тийш тийшээ гараа ариг. Ярина. Ам цангав. Ам цангав. Хэмээ бас Азаас хамт. Йоо, одоо энэ SpongeBob-ын гэрийг хэрчлээ. SpongeBob-ийн гэр хийж байгаа юм шиг. Diamond. Зайсан 6 өрөө байр. Diamond. Ой манай охин. Тах биш та охин. Энэ нөгөө хамгаалдаг гэдэг. Юу байна? Тах. Байгаль бүр. Адуу мал шиг гэдэг байхгүй азаа. Мөн билүү. За энийг яах юм? Яг устгах юм уу? Чи тэгтээ наатаа чи тэгэл худлаа баахан ингээл бичлэг хийдэг тэрийг оруулахгүй үсттэй. Манайха санаа зовхгүй наашаа. За баярлалаа баясаа. Баярлалаа. Баярлалаа баясаа. Гал гал гал. Чи шүү. Хамгүйгээр өнөөдөр яах гэсэн. Баясаа чи найз охинтой билүү? Байхгүй штэ чи мэдчих. Окей. Аа. Би зам найз охингүй гэдгээр маш удаан санаалсан чи одоо л Манай л яагаад ганцхан юм бэ? Угаасаа гурван юмтай байгаа. Аа. эсвэл үгүй л гэж хариулж. Цаашаа яваад. Тэгээ үгүй гэх юм бол нөгөө баг. Аа за. Би зарим шиг надад тийм үгүй. Тийм шүү дээ. Дүүнер нэг баг болчиход. Үгүйгээр авч дараа Аа нь за. шийдэж. Тийм үгүй гэж хариулах юм бол үгүйгээр авна гэж. Ингээд таад. Йоо. Аа за зохиоч. За шууд асуугаад явчих. Бас ганц За тэгэхээр мод бид 12 жилийн үед баяр хүргэе ах нар. Тэрээс тэгээд Баярлалаа. Ямар нэгэн юм анх Facebook хайсан search бол мод бид шүү. Аа. Өнөөдөр чинь бас айгүй онцгой өдөр байна. Тэгээ бас гоё хөгжилдөж байна. Тэгээд удахгүй ахаад олцгаая. Гургаг шиг засан өхөд өслөө. Гоё жигээ зүүсэн аваа гацаа. Би зансаа таана юм бэ. За энэ тортыг яах вэ? Зүсгээ. Манай зүсгээ түлээж байгаа. Sorry. За Йоо энд бол хэрсэн хүн байна. Соён доклоо 2022 онд авсан. Тэгээд сарын 10% хүүтэй заяа. Би тэг хүүгээс хүү бодох зарчмаар бодоод 85 сая болцсон. Янзын угаасан. Гүүж байгаа үстэй. Йоо. Тэгээ энийг байнга тавиад байхад дарамтанд орохгүй нү? Үгүй тэгээ орохгүй л тэгээ найзлага болцсон. Одоо хүртэл мөнгө өгөөгүй шүү дээ. Би зүгээр тийм баян хүн. Би нүртэд сүнсэн нэлдэг. Зүсээ дундуур би гүйгээ. Эргэдэг нурдод